EBS-лээс дээр сугатаар бас эрхэм үзэгч та бүхэндээ сайхан өглөөний мэндийг хүргэе. Кофе цай нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр 5-р сарын 2-д 7 өнгийг 5 татвар төлөгчдийн өдөр хэмээн тэмдэглэн өнгөрүүлдэг. Тэгэхээр энэ өдрүүдийн хүрээнд өнөөдөр бид студид зочноо урьсан байгаа. Та бүхэнд зочноо танилцуулъя. Том татвар төлөгчдийн газрын дарга төгс жаргалын өдөр хүрэлцэн ирсэн байна. Энэ өглөөний мэнд хүргэе. За өглөөний мэнд хүргэе. Аа баярлалаа. За юуны өмнө хоёлаа үзэгчдтэй татвар төлөгчдийн өдөр яг хизээнээс хэр тэмдэглэл өнгөрүүлж эхэлж байгаа вэ? За энэ өдрийн ач холбогдол зорилго юу вэ? Энэ талаар яриа эхлүүлээ. За юуны өмнө за та бүхэндээ болон ми татвар төлөгчдөө за татвар айлмынхаа хамт олонны өмнөөс татвар төлөгчийн өдрийн баярын мэнд хүргэе. За Монголын татвар айлб бол 2000 оноос эхлээд татвар төлөгчийн өдрийг тэмдэглэж эхэлсэн байгаа. За тэгэхээр бид бол энэ жил 24 дахь удаагаа энэ өдрүүдийг тэмдэглэж байна. За энэ жилийн маань бол татвар төлөгчийн өдрийн онцлог юу вэ гэхээр цахимаар үйлчлүүлээ гэдэг ийм мурандор өөрөөр хэлбэл татврын албаны үйл ажиллагаа бүрэн цахимцсанараа бид татвар төлөгчид цахимаар үйлчлэгээ үзүүлэх болсон учраас энэ чиглэлээ илүү төлхөө одоо урай болгож энэ жилийн татвар төлөгчийн өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. За тэгээ энэ өдрүүдийн маань ач холбогдол юу вэ гэхээр бид бол одоо нийт 200 гаруй мянган ач хувийн татвар төлөгч, сая гаруй татвар төлөгч иргэн байгаа тийм ээ. Тэгэхээр шилдэг татвар төлөгчдөө алдаршуулах энэ хугацаанд тийм ээ 2022 оны хугацаанд хууль тогтоомж одоо маш сайн дагаж мөрдсөн. За их хэмжээний татвар төлж төсөв томоохон хувь нэмэр оруулсан ийм шилдэг татвар төлөгчдөө алдаршуулж нийтэд мэдээлэх одоо нэр алдрыг дуусгах ийм зорилттой ийм өдрүүд болдог. За мөн энэ өдрүүдэд алимдуулаад татврын албаныхаа үйл ажиллагаа сурчлах татвар төлөгчтэй илүү одоо ойрхон үйлчилж одоо сургалт сурчлага зөвлөмжийг өгч ажиллах ийм арга хэмжээнүүдийг зохион байгуулж ажилладаг байгаа. За яг энэ өдрүүдийг хоёулаа илүү дэлгэрэнгүй яриа. А түүнээс өмнө том татвар төлөгчийн газар энэ албыг хоёулаа танилцуулъя. За том татврын алба маань бол 1996 онд бол анх бол байгуулагдсан байдаг. За татврын алба бол 2018-19 оноос эхсүүлээд сегментийн бодлогыг хэрэгжүүлж эхэлсэн. За сегментийн бодлого гэдэг маань бүх татвар төлөгчдөө өөрсдийнх нь бизнесийн үйл ажиллагаа цар хүрээгээр нь бид ангилаад том, дунд, бичил, жижиг гэдэг ингээд дөрвөн одоо сегментэд ангилаад за өөрт нь тохирсон яг татвараас үзүүлэх үйлчлэгийг бид үзүүлж эхэлж байгаа гэсэн үг. За тэгэхээр том сегмент маань бол одоо хамгийн том ангилалд хамаарах 911 ач хувь нэгж одоо том татварын албанд буюу том сегментэд ангилагдаад ингээд үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр энэ ач хувь нэгж модууд маань бол улсын төсөвт оруулах төлөвлөгөн дээр бол нэлээд дөрвтэй хувь нэмэр оруулж улсын төсвийн 85 гаруй хувийг бол том татврын албан гараа бүрдүүлж ажилладаг байгаа. За цахимаар үйлчлүүлэлтийн урандар энэ жилийн одоо татвар төлөгчдийн өдөр зохион байгуулагдаж байгаа. Тэгэхээр бүх зүйл цахимжиж эхэлж байна. Тэгээ одоо татврын алба тэр зүйл нь одоо 100% цахимдсан гэдгийг одоо албан ёсоор мэдээлсэн байгаа. Тэгээд цахимаар үйлчлүүлэх одоо цахимжих энэ нь яг юугаараа давуу талтай байна вэ? Яг нь иргэд бидний хувьд харж байгаа зүйл нь бидний хувьд л илүү амар байна. Бүх зүйл гар утснаас ангил хийж байна. Гэхдээ бидний эмээ өвөө ч юм уу 50-аас дээш насныхан те одоо зарим иргэдийн хувьд цахим нь жоохон төвхтэй байх гэх мэтчлэн юм сөрөг болон давуу талуудыг маш ихээр ярьж байна л та. Яг татрын албаны хувьд цахимаар бүх зүйл цахимжих нь ямар ач холбогдол давуу талтай байгаа вэ? За татрын албаны бол үйл ажиллагааг үндсэндээ ерөнхийдөө үндсэн чиглэлийн үйл ажиллагааг бол дөрвөн хэсэгт бол хувааж авч үзэж байна. Өмнө өчигдөр нээлттэй үеэр бас энэ талаар бол дурдгдсан байгаа. Татвар төлөгчийг бүртгэх, за татврын тайлангаа одоо илгээх, за татвараа төлөх, за мөн эрсдлийн үнэлгээ хийх буюу татврын хяналт шалгалт хийх гэсэн ийм үндсэн дөрвөн одоо функцийн чиглэлийг бол хуваарлаж байна. За тэгэхээр энэ үрэнд бол бид нар татвар төлөгчийг бүртгэхэд бол тухайн одоо хууль этгээд иргэн маань бол бүртгүүлснээрээ одоо хуулийн этгээд гэхэд улсын бүртгэлийн газар бүртгүүлснээр татврын албан дээр заавал одоо биеэр очиж татвар төлөгчөөрө бүртгүүлэх шаардлагагүй болсон. За одоо улсын бүртгэлийн албанаас шууд бүртгэгдсэн компаниуд маань шууд татврын албан дээр бүртгэлэн өрөөд ирэх учраас цахимаар шууд бүртгэл нь хийгдээ цаашдаа татвар төлөгчийнхөө төрлийн бүртгэл болон тайлагнах процессыудаа эхлүүлээ явчиж болж байна. За мөн тайлагнлын хувьд бол хуучин бол одоо манай компаниуд иргэд маань жилийн эцсийн тайлан, удирдлын тайлан, сарын тайлангаа илгээх гээд цаасан тайлангаа байраад одоо бичлэн татврын албан дээр очиж үйлчлүүлдэг байсан бол цахимаар ажлын байран дээрээсээ за хаанаас ч одоо интернет холбоотой халтч орчноос шууд татврын тайлангаа
ногдлоо тодорхойлоод илгээх юм боломжтой болсон. За дараагийнх нь татвар төлөлт гэж байна. За татвар төлөлтийн хувьд бол бид заавал нэг арилжааны банкн дээр очиод тийм ээ очирлоод бид нар ингээд татвараа төлдөг байсан бол одоо бол ерөөсөө цахимаар одоо шууд одоо e-tax буюу i-tax-а ашиглаад төлж болж байна. Аль нэг аппликейшнийг ашиглаад төлж болж байна. За мөн интернет банкаа ашиглаад үүсгэсэн хэмжлэгийгээ дагуул шууд төлж болж байна. За энэ төлөлт маань бүр тааш 20 секундын дотор төлтийг хийх боломжтой гэдэг өчтөр бас манайхан на удирдлагуудын зүгээс бол яг энэ танилцуулгуудыг бол хийсэн. За үүний дараа бол татврын хяналт шалгалт буюу эрслийн үнэлгээ тооцох гэдэг ийм процесс байгаа. Тэгэхээр татврын алба маань бол ерөнхийдөө маш олон өргөн хүрээний мэдээлэл дата дээр ажиллаж байгаа. За энэ бол төрийн болон төрийн бас байгууллагууд за зарим нэгэн шаардлагатай компаниудаас бол татврын одоо ногдуулттай холбоотой мэдээллийг бол бид хуулийн хүрээнд цуглуулж авдаг. За энэ мэдээлэл дээрээ суурилаад татварлагчид аль болох татврын ногдлоо өмнө зөв хийхэд нь туслах зорилгоор за татврын ногдлын зөв байна уу гэх дээр эрслийн үнэлгээ шинжилгээ хийдэг. За хэрвээ тодорхой хэмжээний эрсдэлтэй байгаад эрсэл нь өндөр гарах юм бол татврын хяналт шалгалтанд хамруулна гэсэн юм бодлогыг баримтладаг байна. Тэгээд зэрэг эрслийн үнэлгээ тооцоог хийхэд бол мөн цахимжтсан. За тэгэхээр хэлбэршүүлсэн буюу зарим төрлийн хяналт шалгалтыг бид мөн цахимаар хийх юм боломжтой болцсон байгаа гэсэн. За тэгээд үндсэндээ ингээд татвар төлөгчийн татврын альбан дээр ирж үйлчлүүлэх тийм ээ авах үйлчлэгэнүүд бүртгэлийн үйл ажиллагаа, татврын тайлангаа илгээх үйл ажиллагаа, тайлангийн дагуу ногдуулсан татвараа төлөх үйл ажиллагаа, заа шаардлагатай тохиолдолд бол татврын хяналт шалгалтанд хамрагдах энэ үйл ажиллагаа маань бүгд цахимдсан гэсэн үг. За цахимдсанаараа татврын альб болон татвар төлөгчид ямар өөр ашигтай юм бэ гэхээр татврын альбанд бол мэдээж бид бол маш их хэмжээний болон тийм цаасан мэдээлэлээс үл зайсхийж байгаа. Маш их хэмжээний сахарганы зардал хэмнэгдэж байна. Цаг хугацааны хувьд одоо мэдээлэл боловсруулах үйл ажиллагаа бол маш хурдан болж байна. Татварлагчийн хувьд ч гэсэн одоо тийм ээ энэ их Улаанбаатар хотын төвжирэл заман одоо хөдөө орон нутаг дээр ч гэсэн ялангуяа одоо заавал бичлэн үйлчлүүлэх албагүй одоо аль ч одоо интернетийн орчноос шууд одоо татвараа төлөх, тайлангаа илгээх гэнгээ цаг зав, цаг хугацаа, зардал мөнгөний хувьд маш их хэмнэлттэй болсон байна. За нөгөө нэг бас давуу тал очилбогдол юу вэ гэхээр ерөнхийдөө аль болох хүнээс хамаарсан үйл ажиллагааг багсгаж байгаа гэсэн үг. За субъектив хамаарлыг багсгаад ороод ирнэ гэхэд хуулийн хүрээнд бүх үйл ажиллагаа буюу бүх тайлагнал төлөлд яваад ирэхээр тэнд одоо татврын албаны байцаагчтай шууд харилцаад те одоо шаардлагатай зөвлөгөө авах тохиолдолд бол тайлангаа өөрөө илгээж чинь татвараа төлж чинь хэмжлэгээ үсгээд энэ болгон дээр бол одоо тийм хувь хүнээс хамаарсан тийм одоо хуулийн хэрэгжүүлэхэд хувь хүнээс хамаарсан ийм үйл ажиллагаа бол харьцангуй багсаж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ нь бол хаа ханаа хуулийг үнэн зөв хэрэгжүүлж явахт мөн ач холбогдолтой л гэж үзэж байна. Аливаа шинжилэлт бас тасгад нэг цаг хугацаа зарцуулагддаг шүү дээ тий. Тэгэхээр одоо таны хэлсэн энэ үндсэн дөрвөн чиглэлд магадгүй тэр үйлчлэгийг цахимаар авчдаггүй байгаа иргэдэд ямар үйлчлэгийг үзүүлж аваад заавар зөвлөгөө. За яг хуулийн дээр бол бүх зүйлийг одоо жишээ нь тайлан заавал цахимаар гэсэн юм бол бас байхгүй тийм ээ цаасан болон цахим хэлбэр аль аль нь байж болно. Тэгэхээр мэдээж магадгүй тэр цахимаар тайлангаа илгээх боломжгүй татварлагчд маань цаасаар илгээж болно тийм ээ шуудангаар аль бизнес шуудангаар илгээж болно бичлэн цаасаар бас авчирч өгч болно тийм ээ. Тэгэхээр одоо цаасан үйл ажиллагааг бас бүрэн 100% бол хаагаагүй мэдээж цаасан үйл ажиллагаа маань тодорхой төвшөнд бол байгаа. Аль болох бүх үйл ажиллагаа цахимжуулснаар хин хинийхээ цаг зардал мөнгийг бол хэмнэж байгаа гэсэн үг. За тэгээд түрүүн бас хэлсэн ахмад настангууд одоо яг энэ тиймээ сошиал орчин интернет орчинд бас бүрэн хүчтэй ажиллаж чадахгүй байгаа хүмүүстэй яаж хурц үжлэх вэ гэхээр татварын албаны яг зөвлөгөө хүснүүд бол байнга ажиллаж идэг. За энэ уцлуу хандаж бол хэрхэн яаж татвараа тайлангаа илгээх, татвараа төлөхийг бол зөвлөгөө мэдээллийг авч болно. Бичлэн татварын албан дээр мөнгө хүрч ирээд тухайн хэрхэн яаж тухайн аппликейшн дээрээс бид нар татвараа төлөхийг, тайлангаа илгээхийг i-tax дээр болон e-tax дээр, e-баримт дээр баримтаа яаж бүрдэх устдах уу гэдгийг бол бичлэн зөвлөгөөг мөн аваа явж болно. За яг том татвар төлөгчийн газрын хувьд ер нь 900 гаруй аж ахуйн нэгж байгаа гэсэн тий. Эдгээр аж ахуйн нэгжүүд ер нь дийлийнхэн цахимдсан байгаа юу? Тийм тоо статистик байгаа болоо. Яг цахимаар. За, том татварлагчийн албан дээр үйл ажиллагаа явуулж байгаа 911 аж ахуйн нэгжүүд маань ерөнхийдөө бол манай сегментийн яг бодлогын ангиллаар бол 20 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой. За, түүнээс дээш 20 тэрбум буюу түүнээс дээш борлуулалтын орлоготой аж ахуйн нэгжүүд бол том сегментэд үндсэндээ харьяалагддаг. За, дээрэс нь нэмээд стратегийн ач холбогдлын орд газар үйл ажиллагаа явуулж байгаа уулуурхаан томхон компаниуд, за банк санхүүгийн байгууллагууд, за даатгалын байгууллагууд, за мөн үрэн
харилцаа холбооны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд маань манай одоо том сегментэд ангилагддаг байгаа. За тэгэхээр манай аж ахуйн нэгжүүд бол ер нь одоо татрын бүртгэл, тайлан, төлөлт бол бүрэн цахимдсан. За зарим төрлийн хэлбэршүүлсэн хяналт шалгалтууд цахимаар, за иж бүрэн хяналт шалгалт буюу томоохон одоо шалгалтууд маань бол одоо бийчилсэн байдлаар ингээ хийгдээд явж байгаа. За ирээдүйн татвар төлөгчдийг бас бэлтгэн зүйтэй болов гэж бодож байна. Тэгэхээр ерхий боловсролын сургуулийн хүүхдүүдэд татвар төлөлт гэдэг ойлголт, за яг миний хүрээлэл, миний айр хавьд ер нь бол хомс байдаг гэж би хувьдаа боддог. А би жишээлбэл өөрөө яг ажлын байран дээр гараад татвар төлөгч гэдэг зүйл гэдэг би өөрөө ойлгож эхэлсэн. Тэгэхээр ер нь бол ирээдүйн татвар төлөгчдийг ер нь хэрхэн одоо боловсролыг нь олгож байгаа вэ? Магадгүй ерхий боловсролын сургуулиудад очиж яг энэ хүү ойлголтыг өгдөг ч юм уу, заавар зөвлөгөө тийм үйл ажиллагаа хийгддэг үү? За, ер нь бол одоо ирээдүйн татвар төлөгчийг бэлтгэх хүрээнд бол татварын албал сургалтын хөтөлбөр гэж юм болоо. Жил болгон одоо сургалтынхаа хөтөлбөрийг гаргаж одоо ажилладаг байгаа. За, энэ хөтөлбөрийн хүрээнд одоо ихтэй сургууль, бага улан дунд одоо боловсролын сургуулиудад бол сургалт хийх, за татварын талаарх үндсэн ойлголтуудыг өгөх, за мөн одоо ийм жижиг видео хэлбэрийн одоо хичээл контент гэдэг юм уу, тийм ийм материалуудыг бэлтгэж бол хүргэдэг. За, энийгээ хүргэхдээ бол татварын албаны албан хаагчид очиж хичээл заах, тийм ээ, таниулах, мэдүүлэх, за мөн дээрэс нь бусад төрийн болон төрийн бас байгууллагуудтай хамтарч бас мөн энэ үйл ажиллагаа хийж явуулдаг байгаа. За, яг энэ татвар төлөгчийн хүрээнд бол төлхөө энэ үйл ажиллагааны одоо илүү төлөвлөлт нь яг энэ үед бол нэлээд идэвчтэй гэж хэлж болно. За, одоо албаны хэмжээнд ажиллаж байгаа ихэнх одоо албаа хаагчид маань бүх одоо өөрсдийн, тийм ээ, ялангуяа хүүхдээ сургууль дээр очдог ч юм уу, ихтэй сургууль, тийм 10 жилийн хүүхдүүдтэй хүмүүс бол сургууль дээр нь очиод яг өөрийнхөө хийж байгаа ажлыг танилцуулах татвар гэж өөрөө юу юм, ямар зорилгоор авдгийг, ямар хэрэгтэй юм, тийм ээ, юу нь зарцуулагддгийг гих мэт яг ийм татварын суурь ойлголт өгөх юм чиглэлээр үйл ажиллагааг бол яг энэ 7 хоногийн хугацаанд бол нэлээд төвтэй юм. За, ер нь бол жилийн хугацаанд хөтөлбөрийнхөө дагуу ингээд энэ арга хэмжээгээ аваад сургалт одоо хичээлээд ороод явдаг байгаа. За, хоёлаа татвар төлөгчдийн өдрлөгөө, өдрлөг рүү эргээд оръё. Өчтөр сошиал орчиндас топ татвар төлөгчдийг зарлж ирсэн. Тэгээд яг том татвар төлөгчийн газар одоо яг энэ сегментэд харьяалагддаг шилдэг татвар төлөгчдөөс яг топ 3-т орсныг бас хоёлаа дэлгэцээр үзэж байгаа хүмүүст бас алдаршуулъя. За, тэгэхээр жил болгон, тийм ээ, одоо 5 сарын 2-р 7 хоногт бид бол шилдэг татвар төлөгчдөө алдаршуулах, тийм ээ, шилдэг бас нэг нь урамшуулж алдаршуулах юм бол ажиллагаа хийдэг. За, өчтөр бол татвар төлөгчийн өдрүүдийн нээлтийн үйл ажиллагааны хүрээнд татварын албаны зүгээс сегмент бүрээс одоо шилдэгэр шалгарсан ийм аж ахуйн нэгжүүдийг бол бид нэрлэж алдаршуулсан байгаа. Том сегментийн хувьд бол за, энэ жил одоо бас татвар төлөгчийг одоо алдаршуулахад бас арай нэг онцлог ийм бас үйл ажиллагаа бол нэмэлт одоо нэг юм өөр шалгуур аргалал бид бол шалгуурулсан гэсэн үг. Хуучин одоо хамгийн их өндөр татвар төлсөн гэж ингэж татвар төлөгчийг шалгуулдаг байсан бол энэ жил бид одоо хамгийн одоо хууль тогтоомжоо, тийм ээ, татварын хууль тогтоомжийг одоо маш сайн мөрдөж хэрэгжүүлсэн аж ахуйн нэгжүүдийг мөн шалгуулсан байгаа. За, энэ дээрээ бол нэмээд татварын албаны зүгээс хууль тогтоомж даган мөрдөлтийг нь одоо шалгаруулдаг юм бизнес скоринг гэдэг үзүүлэлтийг бол гаргаж тухайн одоо бизнес скорингийн үзүүлэлтээр A буюу одоо хамгийн сайн үзүүлэлттэй. За, энэ нь бол цаагаур агуулга нь хууль тогтоомжийг хамгийн сайн мөрдсөн татвар төлөгчдөө гэсэн үг. За, тэгэхээр хамгийн их татвар төлсөн 10 татвар төлөгч хамгийн одоо хууль тогтоом сайн даган мөрдсөн буюу бизнес скоринг өндөртэй 10 аж ахуйн нэгжийг бол шалгуулсан гэсэн үг. За, хамгийн их татвар төлсөн топ одоо аж ахуйн нэгжүүдээс уулуурхаан салбарын 3 компани бол эхний 3-д орсон байгаа. За, эхнийх нь бол манай Эрдэнэ Төвлөлтөр. За, 2-дугаарт нь Эрдэнэс 5 тулгай компани, за 3-т нь Оюутлаа компани бол орсон байгаа. За, хамгийн одоо хууль тогтоом даган мөрдлөөр тэргүүлсэн энэ газруудын одоо эхний 3-ыг нэрлэвэл Mobicom компани, за Unitel компани, MCS, Coca-Cola компани. Энэ 3 маань бол эхний 3 шалгарсан. Гэхдээ бол 3-аар зогсохгүй, ер нь манай том сегментээс 10 компаниуд шалгарсан байгаа. Тэгээд та бүхэндээ мөн дахин одоо татварлагч өдрийн мэндийг хүргээд талархал илэрхийлье. Хоёлын хууль тогтоомжийг илүү жоохон дэлгэрүүлээ. Яг одоо A зэрэглэл гэж байгаа тийм. Энэ яг ямар аж ахуй нэгж нь ямар шаардлагыг хангаад яг энэ A үнэлгээндээ багтд юм бэ? За, ерөөхдөө
Төрөө би нөгөө татрын үйл ажиллагааны үндсэн функцийг бид нар нэг дөрвөн бүлэг товоож гаргаж байна гэж ярь. За ерөнхийдөө энтгээ бас их уйлдаж байгаа. За тэгтээ яг гоо бүртгэлийн үйл ажиллагаа бол харьцангуй автоматжсан. Үсэн бүртгэлийн байгууллага за иргэн бүртгүүлсэн бол шууд ингээд мэдээлэлээ бид нар шууд авчдаг учраас бүртгэл дээр бол нэг татрын хувь тогтоомж зөрчих асуудал харьцангуй гайгүй. Татварлагчд маань ерөнхийдөө одоо хууль этгээд юм бүртгэлийн өөрчлөлт орох юм бол тэрийг авал хуулийн хугацаанда ингээд бүртгүүлээ явцдаг. За тэгэхээр тайлгналаас эхэлж байгаа гэсэн үг. Татварлагч маань тайлангаа зөв үнэн зөв одоо гарах хэрэгтэй. За манай улс өөрөө татварлагч нь өөрөө татвараа ногдуулж тайлгнах юм үүргийг хүлээдэг юм уус. Тэгэхээр татварлагч одоо тайлангаа хамгийн үнэн зөв гаргаад байгаа юм бол энэ маань одоо цаанаа сайн үзүүлэлт болно гэсэн үг. За үнэн зөв гаргасан хэсгийг бол татврын алба бол ашиглаж байгаа өөрийн дотоодын дата мэдээлэлдээ үндэслээд бас тэр татврын ногдлыг бол эрсдлийн үнэлгээ хийгээд бас тооцчдаг гэсэн. За тэгэхээр татварлагчийн нэгдүгээр тайлангаа үнэн зөв гаргаж байгаа асуудлаар бид шалгана. За үнэн зөв гаргасны дараа татварлагч тайлангаа хэр хугацаанд ямар тавтамжтай тайлангаа засж гинэ гэдэг асуулыг мөн авч үздэг гэсэн. За яг уу нэг жилийн хугацаанд татварлагч тайлангаа засах хуулийн боломж бол байгаа. Гэхдээ одоо маш олон тавтамжтай ч юм уу нэг бол их хэмжээгээр одоо татврын ногдлоо засаа тавил энэ маань өөрөө үнэн зөв тайлагнах асуудал бас тодорхой хэмжээнд одоо алдагдаж байна гэж бас үздэн тийм ээ. Тэгэхээр тайлангаа засваргүйгээр үнэн зөв хамгийн сайн тайлагнах байх ёстой гэдэг нь нэг шалгуур үзүүлсэн. За мөн татвар төлөлтийн асуудал үүссэн тийм ээ. Дараагийнх нь татвар төлөлт маань мэдээж цагтаа хугацаантай төлөгдсөн байх ёстой. За бүх татврын төрлүүд дээр бол жишээ нь орлогын албан татвар, нэмэгдсэн үртгийн албан татвар, ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр гэх мэт бүх энэ татврууд маань төлөх хугацаатай. Ер нь бол сар болон улирлаараа төлөх юм хуцаатай байдаг. Тэгэхээр энэ татвараа төлөх ёстой тайлгнсан татвараа хуцаандаа төлж гинүү гэдэг бол дараагийн шалгуур үнцэн шалгуур болж үүсвэн. За тэгэхээр одоо юу гэдэг дараа сарын 10-ны татвар төлөх ёстой бол энэ хуцаандаа төлөөл байх юм бол энэ хүн татвар төлөлт нь цаг хугацаандаа үнэн зөв байна гэсэн үг. За дараагийнх нь хяналт шалгалтын асуудал байгаа. Мэдээж өндөр эрсдэлтэй гэж тогтоогдоогүй хууль тогтоомжоо маш сайн одоо дагаж мөрж байгаа компаниуд бол татврын хяналт шалгалтанд бол хамрагдах нь харцсангүй баг болсон. Хуучин бол бид нар нилээд олон хэмжээний их хэмжээний татварлагчийг хяналт шалгалтанд хамруулдаг байсан бол одоо эрсдлийн үнэлгээ хийгээд үнэхээр өндөр эрсдэлтэй гэж үзсэн компаниудыг шалгадаг болсон. За энэ нь бол нэг талаараа мэдээж бас татварлагчид одоо тодорхой хэмжээний тийм ээ одоо хэрвээ би хууль тогтоомжоо яг цаг тухайд нь зөв мөрдөдөө би хяналт шалгалтанд орохгүй байна гэдэг нэг талаасаа хуулиар дагаж мөрдлөх сэдвийг төрүүлнэ, нөгөө талаараа татврын албаны явуул захиргааны зарлалыг бас бууруулах юм ачаалбагтай байгаа. За тэгэхээр татврын хяналт шалгалтанд одоо байнга ордог тийм хууль тогтоомжоо сайн мөрддөг үү гэдэг юм уу ийм үзэлт бас мөн дараагийн одоо яг энэ бизнес скор нь буюу одоо хууль тогтоомжид байгаа мөрдлөлтийн шалгуур үзүүлэлтүүдийн нэг чухал үзэлт болж байгаа маа. Тэгэхээр үндсэн яг ийм гурван хугацаа хүрээнд бол энэ бизнес скор нь тодорхойлогдож байгаа гэсэн. Одоо энэ эй зэрэглэлд багтаад яг хууль дүрмээ дагаа цаг тухайд нь тайлангаа илгээгээд татвараа төлж байгаа байгууллагууд ямар нэгэн одоо урамшууллуудыг авдаг уу яг эдгээр өдрүүдэд? За бизнес скорингийн одоо яг энэ үнэлгээний асуудал бол яг энэ жилээс татварын албан дээр нэвтрж эхэлж байгаа юм аа ажиллагаа. Тэгэхээр яг уу ер нь бол албаа төрлийн татварын хөнгөлөлт чөлөөлт бол хуулиараа л байдаг. Хуулийн дээр одоо орлого нь хөнгөлөгдөн, чөлөөлөгдөн, нэг бол татрын хувь хэмжээ буурлалтай, буур бага хэмжээг нь ногдуулан хөнгөлнө гэсэн ийм л зохицуултаар татрын ногдуулт явагдаг. За яг хуу цаашлаад ер нь бол яг энийг үндэслээд тухайн одоо яг бизнес ангил нь өндөртэй, бизнес скор нь өндөртэй байгаа ч хүнийгд бид ямар хөнгөлөлт чөлөөлт, ямар үйлчлэгийг төлөх үзүүлж болох юм бэ гэдэг дээр ер нь цаашлаад хуулийн төсөл дээр одоо тодорхой хэмжээний саналуудыг оруулна гэсэн ийм бодлогыг баримталж байгаа. За тэгэхээр цааш цааштай бид нар энэ скорингийн одоо аргачлал илүү наривчлаад татварлагчид ямар төрлийн одоо үйлчлэгийг үзүүлж болох вэ гэдгийг бид хуулинда оруулна гэсэн ийм зорилготой л явж байгаа. Одоо бас нэг зүйл сонирхолтой санагдаж байна. Аж ахуйн нэгж байгууллагууд дээр өгж байгаа одоо энэ зэрэглэл яг хувь хүний орлогын албан дотор төлдөг одоо хувь хүн дээр ийм одоо зэрэглэлүүд байдаг болов яг цаг тухайд нь яг тайлангаа илгээгээд татвараа татварлагч гэдэг маань хуулийн этгээд ч байна, хувь хүн ч байна. Тэгэхээр бол бизнес скорингийн эмийг бол одоо үнэлгээг бол бид нар хувь хүн дээр ч гэсэн их боломжтой. Мэдээж хувь хүн маань өөрөө тайлангаа гаргана, бас татвар хугацаанда төлөх асуудал бий тийм, орлогын татвар, хөрөнгийн татвар гэх мэт тийм, хувь хүний төлдөг маш олон төрлийн татварууд бас бий шүү дээ. Тийм, тэгэхээр хувь хүн дээр ч гэсэн мөнгөний үнэлгээгээ хийгээд цааш нь хэрэгжүүлээ явах бүрэн боломж байгаа. За 2023 оны тухайд бас цаашдаа хийх ажлуудын зорилтыг бас та товч тодорхой танилцуулбал. За энэ жил татврын алба маань бол одоо 2019 онд манай татврын багц сул шинжлэгдсэн.
За 20 оны 1 сарын 1-ний шинэ хууль маань хэрэгжсэн гэсэн үг. За тэгээд шинэ хууль хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулаад бид нэр 21-22 оныг бол татврын боловсруулалтын жил буюу хууль тогтоомж тийм ээ шинэ татврын хуулийн орчинд ажиллаж байгаа энэ татварлагчийг хууль тогтоомжийг нь болоо илүү одоо сурчлан таниулах чиглэлээр ийм 2 жилийн арга зорилт төвшүүлж ажилласан гэсэн дунд хугацааны манай стратеги хүрээ. За тэгэхээр энэ жил бол бид нар цахим татврын алба 2 гэдэг ийм жил манд үргэлжлүүлж байгаа. За энэний өмнө бол 2020 он цахим татврын алба 1 гэдэг ийм манд хэрэгжсэн. Тэгэхээр татврын албаны цахимжилтын иргэн үеийн дараагийн иргэн үе эхэлсэн гэсэн үг тийм ээ. Тэгэхээр үйл ажиллагаагаа бүрэн цахимжуулсан, за энэ үйл ажиллагааг цахимжуулсныхаа хүрээнд бид бол бас татварлагчийг аль болох хууль тогтоомжоо цагтаа мөрддөг, татвараа бүрэн ногдуулдаг ийм болох үднээс за нэгэн одоо том ийм өгөгдлийн сан бий болгож, за түүнийгээ татвар ногдуулалтанд ашиглах, өөрөөр хэлбэл татварлагчийг одоо эрслээ сэргийлэх үднээс одоо энэ одоо дата анализ буюу биг дата гэдэг ийм зүйлүүдээр ажиллаж байгаа. За мөн одоо хиймэл оюун ухаанаар тодорхой төвшин татврын ногдлыг одоо юу гэдэг нь татварлагч татврын тайлангаа илгээлээ. За энэ дээр ямар нэгэн байдлаар татврын эрсдэл байна уу юу гэдэг хиймэл оюун ухааны аргаар бид нар энэ датануудыг ашиглаж ийм одоо дараагийн шатны цахимжилтийн шинэ иргэн үйлгээ шилжсэн. Тэгэхээр энэ 2023 оны хүрээнд бол энэ ажиллаа юм төлхөө анхаарна. За бусад одоо олон улсын байгууллагуудаар ч гэсэн энэ чиглэлээр одоо техник туслалцаа зөвлөгөө аваад ингээд энийг хэрэгжүүлэх ажил маань ингээд эхлэе явж байгаа маа. Сүүлийн 2 жилийн хугацаанд яг энэ татрын боловсрал энэ маш эрчимтэй явагдаж байгаа юм байна. А та бүгдийн хийж байгаа ажил бас хүрэх сегменттэй бас маш сайн хүрч чадж байгаа болов уу гэж яг хөө иргэний үгээс бас тэгж бодож байна. Тэгээд өнөөдөр бас бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Тэгээд татварлагчдын өдрийн мэндийг хүргэе. Танд бол хамт олон танд ч гэсэн бас баярын мэнд хүргэе. Баярлалаа. За баярлалаа. Хамтаас үзэж та бүхэндээ баярлалаа. За тэгээд жил бүрийн 5-р сарын 2-7 оны татварлагчдын өдөр болгод тэмдэглэн өнгөрүүлдэг. Тэгээд эдгээр өдрүүдэд бас ямар үйл ажиллагаа, ямар онцлог, ямар ач холбогдолтой байдаг вэ гэдгийг өнөөдөр татвар том татвар төлөгчийн газрын дарга төгс жаргал бид бүхэнд мэдээллийг хүргэлээ. Тэгээд хамтаас үзэж та бүхэндээ баярлалаа. Тун удахгүй дараагийнхаа зочинтой студид те иргэн уулзъя.